Сайн байцгаана уу? Тэгвэл өн дугаард та нартай нэг ном танилцуулъя гэж бодож байна. Одоо үеийн Монгол уран бичлэгт ийм бүтээл Сурталт Бовшан Хөхлөө Голлон Найруулва. Энэ ном бол 20 жилийн өмнөх ном. Эхнэндээ одоо олдхан байжээ. 2001 оны 7 сард анх удаа хөвлөв гэж хэлж 23 жилийн өмнө гэх юм. Тэрс одоо намын дэлгүүр дээрээс алдсан байжээ. Өмнөх гээд бол Сурталт 1999 онд бичсэн. Хэлж байна. Анд олон жилийн оролдлого шамдлагын донд лавлаж сонирхомоор иймэрхүү юм олдгоод сэтгэл зөрхөнд ер нь өв үгээ санагддаг. Тэгээд соёл урлагт хайр сэтгэлэг нэгтийн хүмүүсийн сонирхол гүйцэлд дүгүн үжилж тосломж бүртөөх зорилгоор бичсэн. Өнөөми эрхмэтгэн найруулахад 200 гаруй хүмүүсийн уран бүтээл дотроос 100 гаруй шилэн сонгож гэжээ. Тэгэд энэ дотор нас барсан алдарт уран бичлэг төдийн уран бүтээл байх бөгөөд Ахмад Идэр Жалуу уран бичлэг төдийн уран бүтээлүүд бас байна. Тэгэхээр би та нарт энэ номыг танилцуулж байгаагийн зорилго бол Өвөр Монголын Ахмад уран бичлэгтэй танилцуулж тэдний жохол бүтээлийг бас танилцуулъя гэж бодож байна. Тэгэхээр уран бичлэгт багтсан хүмүүс өөрийн үндэстнийхээ нэрт уран бичлэгтэй танихаар болохгүй тэдний бүтээлээс сонирхож суралцах ийм завшаам олгоё гэж бодож байна. Энэ нь яг л олдхан байчих чи. Уран бичлэгтүүд бол цагаан толгойн дэстээр олоор жагсгаж тэгвэл үсэн дээрийн бичлэгээр болдог. Тэгээд ярамдаа бас гурс ирмэл байна. Удлыг үсгэс байна. Тэгвэл анхны хуудас айл дагуур үндэстэн хар мөрөмөжийн чичхаар хотод төржээ. Хүндлэнээр бичсэн бүтээл. Ола бодотын хүн алтан суунаг жирим аймагын хорчин жүүн гарын хойд хошооны хүн. Бичлэг нь маш гоё. Ачлалт жирим аймагын хорчин жүүн гарын хойд хошооны хүн. Ола жирим аймагын хорчин жүүн гарын дунд хошооны хүн. Анчин Чанчун хотын хүн Өрдөн бүх Жирэм аймгийн Хорчин Жүүн гарын хойд хошууны хүн Өрдөн Жирэм аймгийн Хорчин Жүүн гарын дунд хошууны хүн Өрдөн бат Алша аймгийн Алша Жүүн хошууны хүн хүндлэн бүтээл. Өрдөн Ихчүү аймгийн Утгын өмнө хошууны хүн. Үүдэлт Улан хадийн Байрын баруун хошууны хүн. Гурс илмэл. Ишин Шиленгол аймгийн Хөвөөч цагаан хошууны хүн. Төв бичлэгээс гадна бас өхмөл бичлэг нь бас гоё. Юрөлт багш бол нөлөөд алдарт бэ Ахмад уран бичлэгт нь.
Түүнээ бүтээлэн Япон, Өмнө Солонгос, Монгол, Сингапур, Тайван, Шанхай, Оман зэрэг улс оронд хүргэгдэж дэлхийн соёл урлагийн сонирчаад оролцжээ. Юйлан, Жирэм аймгийн 8 гошуун яхуун. Одонгуа, Улан хот хотын Бэрийн баруун гошуун яхуун. Оргил, Хэнган аймгийн Жалайд гошуун яхуун. 1994 онд Өвөр Монголын Монгол Уран Зураг, Уран Бичлэгийн Жагтлаар сурах их сургуулийн байгуулсны хамт Монгол Уран Бичлэгийн санны эрхэлж байна. Өхмөл үсгэн их нартай байдаг. Улаан, Жирэм аймгийн Хорчин Жүүн гарын дунд хошуу нэх. Үлжи, Жирэм аймгийн Күрэй хошуу нэх. Найралт. Жирэм аймгийн Хорчин Жүүн гарын дунд хошуу нэх. Намдаг, Жирэм аймгийн 8 гошуун яхуун. Бүтээлэн их гоё. Нимануур бу хар мөрмөжийн дүрвдийн өртөн засах шинд төржээ. Насан дэлгэр Ихчүү аймгийн Утгах гошуун яхуун. Навчи ар хурчин хөшөөнэ хонт балгаасын гүн. Насан бүхө хурчин баран гарын дунд хөшөөнэ хүн. Наран гэрэл улаан цав аймгийн дархан мөөмингэн хөшөөнэ хүн. Нонгова Баянтай Жүстийн чуулганы Харчин баруун хошуу одоогийн Улан хот хотын Харчин хошуунд төржээ. Баяна Жирэм аймгийн Хурчин Жүүн гарын дунд хошууны хүн. Батарх Хянган аймгийн Төшөөт хошууны хүн. Баян болго хүрээ хөшөөний хүн. Бат Жирэм аймгийн Хурчин Жүүн гарын дунд хөшөөний хүн. Баян хүү багш. Энэ бол Алдарт Ахмад уран бичлэгтэн. Төв бичлэг аа татлагын бичлэг. Маш гоё. Баян цагаан Жоод аймгийн ар хорчин хөшөөний хүн. Уран бичлэг бичгээр баггүй уртын дуу бас сайхан дуулдаг. Алаг болоод бас олон жил болж байна. Бат баяр Шилингол аймгийн Хөвөт Шар хөшөөний хүн. Баатар Улан хот хотын Бэрийн баруун хөшөөний хүн. Билэгт Улан хотын Бэрийн баруун хөшөөний хүн. Бовшан багш 1949 оны 8 сард Жирэм аймгийн Хорчин Жүүн гарын дунд хошуунд төржээ. Хаван Жавтигийн хөгжүүлсэн хүн. Алдарт уран бичлэгтэн. Энэ хуудас нөлөөд хэртэж байна. Хүн
амьдлын бодол. Татлагын бичлэг. Багшаа хорчин жүүн гарын хойд хошууны хүн. Бау шивчэн Жирэм аймгийн хорчин жүүн гарын донд хошууны хүн. Боинт Монголын хошууны хүн. Бай бүхэ багш. Бас өөр Монголын алдарт Ахмад Уран бичлэгтэн. Бүх баяр Жирэм аймгийн хорчин жүүн гарын донд хошууны хүн. Бүрэн баяр Шилэнгол аймгийн авах хошууны хүн. Бүрэн дэлгэр Жирэм аймгийн хүрээ хошууны хүн. Бүрэн чахт чахар шулуун хөх хошууны хүн. Понсог Ашаа нутгтээ. Хаван жав 1908 онд Фүшинэ Монгол үндэстний өртөн засах шинэ үнэгдийн хороод төрж 1991 оны 6 сарын 16-ны өдөр Хөх хотод өвчнөрд нас барба. Хаван жавын хүчин өнгүй бичлэгийн тэг үүдэн бүтээсэн хүн. Хас вагн дагуур үндэстэн хар мөрөн можийн нөхөшэнэ хүн. Хас баатар Шилэнгол аймгийн шулуун хөх хошууны хүн. Хас чулуу Улаан Цав аймгийн дөрөвд хошууны хүн. Хас чулуу Их Жуу аймгийн Үшин хошууны хүн. Хайшан Жирэм аймгийн 8 хошууны хүн. Хас баатар Шулуун хөх хошууны хүн. Хас танаа Хусан үжигнтэг Хөшиг заяа Ордосын далад хошууны хүн. Хүчээлт Жирэм аймгийн хүрээ хошууны хүн. Хүнсэт Жирэм аймгийн хорчин жүүн гарын хойд хошууны хүн. Хөхлөө Жирэм аймгийн хорчин жүүн гарын донд хошууны хүн. Горс зэйл мөн их гоё. Нэрхэн Хөхлөө багш бол өн номын найруулагч нэг нь. Ганга Шилэнгол аймгийн хөвөт шар хошууны хүн. Хүндлэн бичлэг. Гэрэлт Жирэм аймгийн хүрээ хошууны хүн. Гэрэлт Жирэм аймгийн хорчин жүүн гарын донд хошууны хүн. Мандмой Улаан хад хотын хүн. Манлай баяр Жод аймгийн Байрын баруун хошууны хүн. Хусан үжигнтэг Мандах Шин хошууны хүн.
дуу үжиг юм бичлэг. Минжи гүр дорчи. Шинжаагийн баян голж үгийн хүн. Мөнхө урд нутгийн хүн. Хөлбөл бас садан болдог юм уу? Бас алаг болоод нөлөөхөд энэ жил болчих. Мөнх талай улаан хад хотын байрын баруун гишүүний хүн. Мөнх Аша аймагын Аша жүн гишүүний хүн. Сарна Жоод аймагын байрын баруун гишүүний хүн. Сэнгэ улаан хотын байрын жүн гишүүний хүн. Сэрэн улаан хотын өнгнөөд хошууны хүн. Сэрэн бат өвөнг өндөстөн хулын байрын өвөнг хошууны хүн. Алдартай урам бичлэгтэн. Сэргэлэн Шилингол аймагын шулуун хөх хошууны хүн. Сэчин Бадар Ордсын Үшин нутгийн хүн. Саднам Даржа Сурталт Жирэм аймгийн Хүрээ хөшөөний хүн. Тос номын найруулагчийн нэг. Сүрдү Жоуд аймагын Бэрэн баруун гишүүний хүн. Тайли Жу Жирэм аймагын Хорчин Жүүн гарын донд гишүүний хүн. Хүндлэн бүтэл Тоя багш 1965 оны 4 сард Жирэм аймагын Хорчин Жүүн гарын хойд хошуунд төрсөн. Би энэ Тая багшийн татлагын бичлэгийг бахархдаг. Тэр үеийн үсгэн одоогийн үсгтэй адилхан бас жахан ондоо байна. Дайчин Улаанчаа аймагын 4-р хошууны хүн. Дэгжирх Улаахтын байрын жүүн хөшөөний хүн. Дэгжирх Улаахтын байрын жүүн хөшөөний хүн. Дэмчиг Улаанчаа аймагын Чахар баруун гарын хойд хөшөөний хүн. Дэчин Жирэм аймагын Хүрээ хошууны хүн. Хүндөлөн бичлэг. Дүүрэн Жирэм аймагын Хүрээ хошууны хүн. Чэн Чэнгүн Жоод аймагын Нинчэн шэнэ хүн. Чимэг Улаан хадын хөшигдэн хөшөөний хүн. Хүндлэн бүтээл. Чолмон багш 1955 онд төрж Орс элемэл бас их нартэй. Түүнээ тойрвсан Монгол тамаг сэлмэл гэдэг тамгийн онолын ном нь Монгол тамаг сэлмэлийн номын хуусан түүхийг өчлүүлж тамаг сэлмэл сонирхогчдын анхаарлыг татсан байна. Энэ номыг би бас хадгалж байна.
Цэрэн даун рүү шулуун өвөөд чагаан хөшөөний хүн. Жамья Жирэм аймгийн 8 хөшөөний хүн. Житгэлт Хянган аймгийн Хорчин баран гарын өмнө хөшөөний хүн. Жигжит сэрэн Жоод аймгийн Бэрийн зүүн хөшөөний хүн. Жинтан Бэрийн баруун хөшөөний хүн. Жаргал чогт Улаан цав аймгийн хүн. Жулча Янфэн Хянган аймгийн Хорчин баран гарын донд хошууны хүн. Инжуур Жирэм аймгийн 8 хошууны хүн. Хүндлэн бүтээл Рашним Жирэм аймгийн 60 хошууны хүн. Раш дава 60 хошууны хүн. Раш дорж Улаан цав аймгийн Чахар баруун хошууны хүн. Энчин дорж Хурчин нутгийн хүн. Чир Чахар чуулганы Мянган хөшөөний хүн. Вангуйрун Жирэм аймгийн Хурчин зүүн гарын хойд хөшөөний хүн. Ванчиг Чахар чуулганы хүн. Оо 1917 оны 4 сард өндөлсөн хүн. Ролгар сүрэн Улаан хотын Улаан хад хотын ар хорчны хүн. Хөлөнчин Хүлэн байрын хүн. Тэгвэл энэ бүгд уран бичлэгтэй танилцуулаад барьжээ. Тэгвэл зарим бүтэлийн дуурайм бичлэг хамгийн бичлэг нь зогсоогоод энэ бүгд сайхан ажиглаж. Хотод сурч байгаа.